Сайн байцгаана үзэгчдээ, Тэнгэр телевизийн гадаад мэдээний 7 хоногийн тайм хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд энэ 7 хоногт олон улсад анхаарал татсан сэдвийн талаар таймлан мэдээлэл хүргэх болно. За, Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп ерөнхийлөгчийн бүрэн эрхийнхээ 2 дахь хугацааг эхэлсэн даруйд хууль бус цагаачлалын асуудалтай бол маш хүчтэйгээр тэмцэж эхэлсэн. За, түүний хувьд дахин сонгогдохоос өмнө Make America Great Again буюу Америкийг дахин агуу болгоно гэсэн урааныхаа хүрээнд харийнхантай буюу хууль бус цагаачтай, ерөн цагаачтай тэмцэнэ гэж бол амлаж байсан. За, үүнд хууль бус цагаачтаас гадна сая дурдсанчлан бас ерөн Америкийн нэгдсэн улсад оршиж байгаа цагаач иргэдчсэн бүгд бол хамрагдаж байгаа. За, өөрөөр хэлэх юм бол Америкийн нэгдсэн улс зөвхөн Америк иргэдээсээ бусдад бол ээлгүй болно гэдэг нь Дональд Трампыг ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшгүйээс л тодорхой болчихсон байсан гэж хэлж болно. За, тэрээр үүнийхээ хүрээнд ч гэсэн цогц арга хэмжээ авч эхэлсэн. За, ялангуяа түүний энэхүү цагаачлалын бодлогод нь ихэвчлэн барууны бус за мөн ийм бага дунд орлоготой орнууд руу буюу дэлхийн нөгөө хэсэг рүү бол илүү чиглэсэн ийм бодлогод байгаа даа. За, үүний нэг бол энэ пүрэв гарагт Америкийн нэгдсэн улсын төрийн департаментаас зарласан визийн бонд гэх хөтөлбөр. За, товчхондоо энэ хөтөлбөрт хамрагдаж байгаа 50 улсын иргэн Америкийн нэгдсэн улсад B1, B2 ангиллалын виз мэдүүлэхдээ 15,000 Америк доллар хүртэлх барьцааг байршуулах шаардлагатай болсон. За, B1, B2 виз бол Америкийн нэгдсэн улсад 6 сарын хугацаа хүртэлх орших боломжтой ихэвчлэн бизнес болон аялал жуулчлалын зорилгоор олгодог ийм виз. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын төрийн департаментаас мэдээлэхдээ эдгээр 50 улсын иргэн нь энэхүү B1, B2 визийг ихэвчлэн түгээмэл авдаг бөгөөд Америкийн нэгдсэн улсад аяллаа зорилготой ч юм уу бизнесийн зорилгоор ирлээ гэж мэдүүлчихэд хугацаагаа хэтрүүлэн байх өөрөөр хэлэх юм бол ер нь хууль бусаар Америкийн нэгдсэн улсад орших тохиолдол их байгаа учраас энэ 50 улсыг энэхүү хөтөлбөрт хамруулж ийм арга хэмжээг энэ улсуудыг чиглэн авч хэрэгжүүлж байна гэдгийг бол мэдгдсэн. За, ухтаа анх өнгөрсөн оны 8 дугаар сард бол энэ хөтөлбөр аль биесээр хэрэгжиж эхэлсэн бөгөөд нийт тухайн үед 38 улс хамрагдсан байсан. Дийлэнх нь Африкийн улсууд байсан. Харин үүн дээр нэмээд 12 улс хамрагдаж байгаа гэдгийг энэ пүрэв гарагт зарласны дотор Монгол улс багтж байгаа. За, эргээд энэ нь энхийн зөвлөлд багтсан. Манай улсад яаж нөлөөлөх вэ? Америкийн нэгдсэн улстай харилцах харилцаанд бас ямар үр дагавартай вэ гэх мэтчлэн маш олон ийм асуултуудыг олон нийтийн сүлжээнд бас өрнүүлээд байгаа. Ингээд бид холбогдох албаны их сурвалжаас энэ талаар тодорхойлсныг та бүхэнд хүргье. За, Америк нэгдсэн улсын засаг захиргааны зүгээс виза бонд гэж хөтөлбөр буюу B1, B2 өөрөөр хэлэх юм бол аялал жуулчлал болон бизнес эрхлэлийн виз авч байгаа хүмүүс нь барьцаатуудыг байршуулах шаардлагатай улс орнуудынхаа жагсаалтыг шинжилээд 38 байсныг 50 болж нэмэгдүүлэх шийдвэр гаргасан. За, энэ шинээр нэмэгдсэн 12 улсын дотор бол Монгол улс багтаж байгаа. За, үүнтэй холбоотойгоор Монгол улсын гадаад харилцааны яам Америк нэгдсэн улсын суугаа элчин сайдын яамны зүгээс хэд удаагийн уулзалтуудыг өнгөрсөн 2 өдрийн хугацаанд хийлээ. За, тухайлбал гадаад харилцааны яамны зүгээс Америк нэгдсэн улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамны холбогдох албан тушаалтнууд дипломатуудыг хүлээн авч уулзсан. За, энэ үеэрээ бол Монгол улсын зүгээс энэхүү жагсаалтанд нэмэгдэх болсон учир шалтгаан үндэслэлийг бол ойлгоход хүндрэлтэй байна гэдгээ бол шууд хэлсэн. За, мөн цаашлаад энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд энэхүү жагсаалтаас Монгол улсыг асуулахын тулд шаардлагатай дэмжлэгийг үзүүлж хамтарч ажиллая гэдэг сонирхлоо илэрхийлсэн байгаа. За, мөн Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад суугаа элчин сайдын яамны холбогдох албан тушаалтнуудын зүгээс төрийн департаментийн холбогдох албан тушаалтнуудтай уулзсан. Энэ үеэр төрийн департаментаас энэ нөхцөл байдлыг тодруулаад яг ямар шалтгаан үндэслэлээр Монгол улс энэ жагсаалтанд оров. За, ерөн цаашлаад энэ жагсаалтаас гарах боломж олцооны талаар тодорхой зүйлүүдийг тодруулж асуусан. За, Америкийн талаас өгч байгаа тайлбар бол энэ бол ямар нэгэн байдлаар Америкийн нэгдсэн улс Монгол улсын хоёр талын улс төрийн харилцааг эсвэл эдийн засгийн худалдааны харилцаа гэхээс илүүтэйгээр Америкийн нэгдсэн улсын дотоод бодлоготой хамааралтай хүчин зүйл юм аа гэж шийдвэр юм аа гэж тайлбарлаж байгаа. За, яагаад тэгж үзэж юм гэхээр мэдээж олон нийт мэдж байгаа Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны хувьд бол хэлийн чандаас тус улсад зорчиж байгаа иргэд визний хугацаа хэтрүүлдэг энэ үзэгдлийг бууруулах, хязгаарлах юм алхмуудыг авч хэрэгжүүлж байгаа. За, энэ хүрээндээ хэрэгжүүлж байгаа алхам тэрнээс биш Америк Монгол гэсэн хоёр улсын хоорондын харилцаанд ямар нэгэн асуудал бэрхшээл үүссэн ч юм уу. За, эсвэл үйл ойлголцол үүссэн. За, стратегийн 3 дахь түвшин түншлэлийн харилцаанд бол тоглолт үүссэн гэсэн үг бол биш. Зүгээр Америкийн дотоод нөхцөл байдалтай холбоотой. За, мөн Монгол улсын иргэд Америкийн нутагт Америкийн нэгдсэн улсад B1, B2 ангиллын визээр зорчихдоо визний хугацаа хэтрүүлэх үзэгдлүүд
гарч байгаатай холбоотой гэсэн иймэрхүү тайлбаруудыг өгч байна. За үүнтэй ижил төстэй хөтөлбөрийг мөн Трамп анхны бүр эрхийнхээ хугацаанд хамгийн сүүлийн жилд нь буюу 2020 онд бол хэрэгжүүлэх гэж байсан ч COVID-19 цар тахал гарсны улмаас бол амжилтгүй болсон байдаг. За түүнчлэн 1-р сард мөн дахиад бас цагаачдын эсрэг энэ цагаачлалынхаа бодлогынхаа хүрээнд бас нэгэн арга хэмжээ авсан нь дахиад 75 улсын иргэнийг Америкийн нэгдсэн улсад цагаачлалын хүсэлт гаргахыг нь бол бүр мөсө хоригдсон. Энэ дотор ч гэсэн манай улс бол багтаж байгаа. За ерөнхийдөө энэ Трампын авч хэрэгжүүлж байгаа цагаачлалын бодлогын тухайд гэвэл энэ оны ихээр нөхцөл байдал улам хүндэрсэн гэж хэлж болно. За эргэн сануулгад Америкийн нэгдсэн улсын Миннесота мужийн Миннеаполис хотноо болсон үйл явдлыг үзэж та бүхэн санаж яж магадгүй. За тухайн хотод ICE буюу Америкийн нэгдсэн улсын цагаачлалын албаныхан яг энэ Трампын бодлогын хүрээнд цагаачдтай тэмцэж үйл ажиллагаагаа явуулж их үеэр Рене Гуд хэмээх 37 настай эмэгтэй тэдний энэхүү үйл ажиллагааг эсэргүүцсэн цагаачлалын албаныхны урдуур орч улмаар харамсалтай нь тэдний нээсэн галд амнасаа алдсан ийм хэрэг гарч Америкийн нэгдсэн улс даяар төдийгүй дэлхийн нийтээр ер нь Трампын явуулж байгаа энэ бодлогоос санаа зовноход хүргэж ирсэн. За тэгвэл үүнээс төд удалгүй дахиад 37 настай Алекс Прети хэмээх мөн л энэхүү Миннеаполис хотноо цагаачлалын албаныхны ICE-ны нээсэн галд төртөж амнасаа алдсан. За эдгээр үйл явдал нь Америкийн нэгдсэн улсыг бүр өмсөн энэ цагаачлалын асуудлаар хоёр хуваахад хүргэсэн гэж хэлж болно. За албаны мэдээгээр бол энэ оны ихээр гэхэд буюу Трампын энэхүү цагаачлалын бодлого хэрэгжиж эхэлснээс хойш нийтдээ 675 мянган иргэнийг бол Америкийн нэгдсэн улсаас албатан буцаасан гэсэн тоо мэдээлэл байгаа. За Трампын албаныхан мөн үргэлжлүүлэн төр хамгаалалт болон хүмүүнлэгийн парол зэрэг ийм хууль ёсны бас цагаачлалын хөтөлбөрүүдэд ч гэсэн бууруулахыг бол оролдож байгаа. За тэд ихэнх цагаачлалын өргөдлийг одоогийн байдлаар төр хугацаанд зогсоож мөн Америкийн нэгдсэн улсын түүхэндх хамгийн бага дөрөвч хүлээн авах ийм тоон хэмжээ хүртэл тогтоогоод байна. Трампын цэцэг захиргаа дөрөвчдийг хүлээн авахдаа бас ийм зааг тогтоогоод байгаа. Энэ бол Африк хүмүүс ялгуурлан гадуурхагдж байна гэж үзэн Өмнөд Африкийн иргэдэд бас илүү давуу тал олгоно гэж мэдээсэн. Гэхдээ энэ нас асуудалтай байгаа. Яагаад тэгэхээр Өмнөд Африкийн цагаан арьсд иргэдэд л зөвхөн давуу тал өгөхөөр мэдэгдсэн. Эргээд зөвхөн Америкийн нэгдсэн улстай ч биш олон улсад бол томоохон ийм эргэлзээ, шүүмжлэлүүдийг бол дагуулад байна. За түүнчлэн энэ онд Америкийн нэгдсэн улс, Мексик, Канада хөлбөмбөгийн дэлхийн арга шалгуулах тэмцээнийг Мексик улсад бол хамтран зохион байгуулах гэж байгаа. Гэх мэтчлэн эдгээр үйл ажиллагаанд ч гэсэн Америкийн нэгдсэн улсын энэхүү бодлого нь бол сөргөөр нөлөөлнө гэж шинжээчд үзэж байна. Учир нь дөнгөж саяханда Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Мексикийн хамгийн том эрен сурвалжлагдаж байсан картелийн тэргүүнийг удирдагчийг мөн устгасан нь эргээд Мексикт бол маш эмх замбраагүй өмнө самуунтай картелүүдийн эсрэг эрх баригчид гэсэн ийм нөхцөл байдлыг үүсгэж байгаа. За энэ нөхцөл байдал ч гэсэн эргээд энэ дэлхийн арга шалгуулах тэмцээнд бас сөргөөр нөлөөлнө гэх ийм болгоомжлыг үүсгэж байна. Хэдийн бас зарим нөхөрсөд тоглолтууд зохион байгуулагдаад эхэлчихсэн байгаа энэ цаг үед бол байдлыг бол улам хурцдгаж байгаа гэж хэлж болно. За ингээд үзэгч та бүхэнд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын ерөнхий цагаачлалын бодлого яг юунд чиглэж байгаа юм бэ гэдэг талаар Америк судлаачаас тодруулсныг хүргэе. За ерөнхийдөө Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын хувьд өөрийн кампанит ажил ерөнхийлөгч болохоос өмнө 2 дахь удаа бүрэн эрхийнхээ хугацаанд ажиллагаасаа өмнө кампанит ажлаа өрнүүлсэн. За энэ үеэр бол ерөнхийдөө цагаачлалын талаар хатуу бодлого баримтлана гэсэн ийм үүрэг амлалтыг бол тухайн үед авч ирсэн. За энэ хүрээндээ ч гэсэн ерөнхийлөгчийн тангараг өргөснөөс хойш бол нэлээд ийм хатуу цагаачлалын бодлогыг хэрэгжүүлж байгаа. За ялангуяа үндэсний аюулгүй байдлын үзэл баримт бол оны сүүлээр 2025 оны сүүлээр батлагдсан. За үүндээ бол бас дотоод гадаад аюулгүй байдлын сорилтуудыг тодорхойлсон. За эндээ бол бас энэ цагаачлалтай холбоотой асуудлыг бас үндэсний аюулгүй байдалд занал хийлж байгаа сорилт гэж тодорхойлсон учраас энэ чиглэлд бол илүү их анхаарсан бодлогыг баримтлсан. За тэгээд дээр нь бол өмнө нь энэ цагаачдыг бол өмнөх засаг захиргааны бодлогын хүрээнд бол зөвхөн гэмт хэрэг үйлдсэн тийм хүмүүсийг бол албатан гаргах асуудал дээр бол цагаачлалын бодлого хэрэгжүүлж исэн болвол дараагийн энэ Трамп ерөнхийлөгчийн засаг захиргааны
хүрээнд бол илүү одоо бүх ер нь бичиг баримтгүй цагаач иргэдийг албатан гаргах. За тэгээд одоо баривчлах үйл ажиллагааг бол орон даяар хүчтэй өрнүүлсэн. За үүнд нь бол бас зарим хүн бол санамсаргүй байдлаар амь насаа алдах ийм үйл явдал бол болсон. За үүнээс болоод бас улс орон даяар ICE буюу одоо энэ цагаачлал гайлын асуудал эрхэлсэн энэ байгууллагын үйл ажиллагааг эсэргүүцсэн ийм томоохон хэмжээний хөдөлгөөнүүдийг бол өрнүүлсэн ийм байдалтай байгаа. За тэгээд бас энэ нөгөө 75 орныг бол цагаачлалын одоо биз олгох үйл явцыг төр зогсоох юм шийдвэрийг гаргасан. За сүүлд бол бас юм 50 орчим оронд бол одоо энэ визтэй холбоотой одоо барьцаа байршуулах шаардах ийм үйл ажиллагааг бас танилцуулж хэрэгжүүлж байгаа. Ерөнхийдөө бас бодлого бол нэлээд чангарч байгааг харуулж байгаа. За ер нь энэ одоо хэрэгжүүлж байгаа бодлогын нь одоо яг тэр жишээлбэл энэ барьцаа авах болсон одоо орнууд дотор ихэнх нь Африкийн одоо Африк тивийн орнууд байна гэсэн ийм мэдээж Африкийн орнууд байгаа гэсэн ийм мэдээлэлүүд өгч байна. За тэгээд цаашдаа бол энэ нөгөө хэрэгжүүлжсэн өөрийнх нь нөгөө амлалтынхаа хүрээнд бол маш хатуу ийм цагаачлалын бодлогыг бол хэрэгжүүлнэ гэж амсан учраас энэ чиглэлийн бодлогууд нь бол хэрэгжээд явна гэсэн ийм байдалтай байна. За өмнө нь бол бас ерөнхийлөгчөөр ажиллаж байсан эхний хугацаанд яг үүнтэй төстэй ийм барьцаа шаардах хөтөлбөрийг бол хэрэгжүүлэхийг оролдож исэн. За тэгэхээр тухайн үед нөгөө ковид цар тахал гарсантай холбоотойгоор энэ бодлогоо хэрэгжүүлэх боломж гараагүй. За харин болвол шинэ одоо ерөнхийлөгчийн 2 дахь удаа албан тушаалд шинэ засаг цагаагаа эхлүүлснээс хойш өөрийнхөө цагаачлалтай холбоотой бодлогыг бол 2 дахин нэмэгдүүлнэ гэсэн энэ амлалтаа бол үндсэндээ хэрэгжүүлсэн. За нийтдээ одоо олон мянган сая хүмүүсийг бол албатан гаргах үйл ажиллагааг явуулж байгаа. Ер нь бол энэ үйл ажиллагаа нь одоо цаашдаа бас өргөжинд хэлэх улс орнуудыг одоо улс орнуудад үнэлгээ хийсний үндсэн дээр өргөжинд хэлэх юм бодлого баримтлан. За тэг хамгийн гол нь бас гол шалтгаан нь бол эдгээр хүмүүс одоо визнийхаа хугацааг хэтрүүлээд дараа нь бол Америкийн нэгдсэн улсын халамж одоо энэ нийгмийн халамжийн тогтолцооноос бол өөрийн одоо үнэгүй одоо эдэлж хэрэгэлдэг Америкийн татвар төлөгчдийн мөнгийг одоо үргүй байдлаар ашигладаг гэсэн ийм буруутгалуудыг хэлж одоо үүн дээрээ үндэслээд энэ хүмүүсийг албатан гаргаж байгаа. За дээр нь бол бас цагаач хүмүүстэй холбоотой гэмт хэрэгүүдийг бас дурддаг. За үүнээс болоод бол энэ одоо бодлогыг бол өргөжүүлж байгаа. За бас бол энэ өмнөд хил дээрх асуудал бол яг ерөнхийлөгч болох хугацаанд нь бол ийм хямрал үүссэн. За үүнийг бол тухайн үедээ үндэсний аюулгүй байдлын асуудал гэж зарлж ер нь бол тэндээс хүмүүс одоо оруулахгүй гэдэг энэ хатуу бодлогыг бол өмнөх засаг цагаанаас ялгаатай нэм бодлогыг хэрэгжүүлсэн. За тэгээд ер нь маш хатуу ийм бодлого хэрэгжүүлж байгаа нь одоо харагдаж байгаа. Трампын цагаачлалын бодлогыг Америк нэгдсэн улсын нийгэм дотооддоо хоёр талд хуваагдан хүлээн авч байгаа. За энэ асуудлаар Америк нэгдсэн улсын нийгэм нь ингээд хоёр туйлд хуваагдсан гэж хэлж болно. Ер нь сүүлийн жилүүдэд Америк нэгдсэн улсын намуудын гол хоёр намын үзэл баримтлал хийгээд түүнийг дагаад гарч ирж байгаа нийгмийн асуудлуудад маш юм одоо хүчтэй хол заагтай хоёр туйлд хуваагдж байна гэдгийг шинжээч тайлбарлаж байна. За энэ хүү хоёр туйлд хуваагдах тусам эргээд гарч ирэх үр дагавар нь зөвхөн Америк нэгдсэн улсад төдийгүй олон улсад ч гэсэн нэлээд сөргөөр илэрч болзошгүй гэдгийг мөн шинжээчдэл болгоомжлуулсаар байгаа юм. Цагаачлалын бодлогыг дэмжигчдийн хувьд буюу Дональд Трампын дэмжигчдийн хувьд хууль бусаар хилээр нэвтрэгсдийг эсэргүүцдэг. За Америк нэгдсэн улсын хөдөлмөрийн зах зээлийг одоо гадаад иргэд олноор бүрдүүлж байгааг эсэргүүцдэг. За түүнчлэн Америк нэгдсэн улсад гарч байгаа гэмт хэрэгүүдэд мөн гадаад иргэдийг бол одоо буруутгах ийм одоо үзэгдэл бол ихээхэн байдаг. За тэгвэл нөгөө талд эргээд Америк нэгдсэн улсын хөдөлмөрийн зах зээлийн нэг ялангуяа дундаж давхарг ажилчин албаныхны дийлэнхийг нь гадаад иргэд бүрдүүлж байгаа гэдгийг бол энэхүү бодлогыг эсэргүүцэгчид бас маргаж тайлбарладаг. За түүнээс гадна Америк нэгдсэн улс бол өөрөө одоо цагаачтаас бүрдсэн ийм одоо эрх чөлөөний үндсэн дээр яг үзэсгэлэн нам дээр нэгдсэн үүсгэн байгуулагдсан ийм улс байж эргээд энэ цагаач иргэдийг одоо ялгуурлан гадуурхаж явуулна гэдэг нь өөрөө бас бүр Америк нэгдсэн улсын анх үүсгэн байгуулагдсан үзэс надаагаа зөрчилдөж байгаа зүйл юм а гэж Трампыг эсэргүүцэгчд бол маргасаар байгаа юм. За эргээд одоо цагаачдын энэхүү бодлого нь Америк нэгдсэн улсын нэр хүндэд ч гэсэн цаашлаад эдийн засагт ч гэсэн сөргөөр нөлөөлж болцшгүй гэдгийг мөн түүнийг эсэргүүцэгчд бол тайлбарлаж маргадаг. За гэхдээ Трампын энэхүү цагаачдын бодлого нь улам чангарч Трампын энэ удаагийн ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаа дуустал буюу дахиад 2 жил
үргэлжлэнэ гэдгийг бол шинжээчид хэлж байгаа. Энэ бол ерөнхийдөө Трампын одоо гаргаж байгаа шийдэн бий бодлогод үг үйлдэлээс бол ойлгомжтой байгаа гэж хэлж болно. Чухам харин энэ нь хэр цар хүрээг цааш улам хамрах эргээд манай улсад ч гэсэн ер нь яаж нөлөөлөх вэ гэдэг нь харин асуултын тэмдэгтээ үлдэж байгаамаа. Үзэгч та бүхэнд Тэнгэр телевизийн гадаад мэдээний тайм хөтөлбөр хүрлээ. Дараа 7 хоногт уулзтлаа. Түр баярлалаа.